Энэ өдрийн мэндийг хүргэе. Сүүлийн үед мэдээлэл холбооны технологиудаар суурилсан электрон сургалт, интернет сургалт, зайн сургалт, холимог сургалт, хөдөлгөөний сургалт, вебинар сургалт зэрэг олон нэр тавьяв нэлээд түгээмэл яригдж байна. Би энэ семинараар дээрх ойлголтуудыг эмхэлж цэгцлэн зайн сургалтын талаар нэлээд төлөвлөж ярих болно. Энэ миний бэлдсэн семинарт очиртын жижиг сэдвүүд байгаа. Зарим нь 20 орчим слайд, зарим нь 3-аас 4 слайдаас бүрдсэн. Энэ сэдвүүдийг нэг өдрийн семинарт багтааж ярих нь амжихгүй тул та аль сэдвээр семинар уншуулах сонирхолтой байгаагаа холбоо барьж хэлнэ үү. За одоо ямар сэдвүүд байгааг эндээс танилж харъя. За хамгийн эхлээд электрон сургалтын тухай товч ойлголт гэсэн сэдв байна. Энэ сэдвийн хүрээнд юу яригдах вэ гэвэл одоо би энийг дагаж уншаад яах вэ? Зүгээр маа уузаар гүйлгээд харчээ. За одоо дараагийн сэдвүүр рүү оръё. Холимог сургалтын тухай байна. Миллениум гэж яриад байдаг. За энд болохоор За ийм юм асуудлуудыг энд авч үзэх нэ. За дараагийн сэдвүүр рүү оръё. Adobe Connect-ийн тухай гэж байна. Adobe Connect нь болохоор вебинар сургалт явуулахад зориулагдсан Adobe компаниас гаргасан бүтээгдэхүүн байгаа. За дараагийн сэдвүүр рүү оръё. Интернет сургалтын тухай байна. За энд ингээд интернет сургалтын тухай ойлголт, интернет сургалт тухай вебинарын тухай, одоо интернет сургалтын төгөөмөл хэрэглэгддэг хэрэгслүүдийн тухай, веб 2.0 гэж юу юм бэ тэрний тухай, интернет сургалтын хэрэглээ байж байна. Интернет сургалтанд анхаарах зүйлүүд гэж байна. За дараа нь mobile learning буюу хөдөлгөөний сургалтын ирээдүйн тухай байж байна. Одоо дэлхийн техникд маш эрчтэй хөгжиж байгаа технологи. Алсын зайн сургалтын ирээдүй. Ямар ирээдүй юм бэ? Алсын зайн сургалт гэсэн сэдв байна. За дараагийн сэдв рүү оръё. Алсын зайн сургалтын мотивац. За сургалтанд хамрагдж байгаа хүмүүсийн мотивацийг яаж дэвшүүлэх вэ? Мотивацтай холбоотой асуудал байна. За дараагийн алсын зайн сургалтын үр дүнгийн үнэлт. Тэгэхээр сургалтын үр дүнгийн үнэлт байж байна. Энд одоо ашиглаж байгаа сургалтын үнэлгээний загварууд байж байна. Kirkpatrick-ийн загвар гэж байна. Сургалтын үр дүнгийн үнэлтийн төвшингүүд байна. Дөрвөн төвшингээр үнэлдэг юм байна. За дараагийн сэдв бол алсын зайн сургалтын чанарын үнэлгээ гэж байна. Зайн сургалтын чанарын үнэлгээ. Зайн сургалтын чанарын үнэлгээ гэж ер нь юу юм? Зайн сургалтын чанар гэж. Зайн сургалтын чанарыг үнэлэх үнэлгээг нэг жишээн дээр харуулсан байж байгаа. За энэ үнэлгээ нь одоо захиалагчдаа гэрээ хийхэд яаж нөлөөлдөг юм бэ гэдгийг энд үзэх болно. За энэ сүүлийн үед бас яригдаад байгаа энэ instructional design буюу сурхын дизайнерын тухай гэж байна. Дизайны тухай тодорхойл дизайнер нь юу гэдгийг сурхын дизайн. Сурхын дизайны үндсэн үе шатуд байж байна. За дараагийн сэдв нь
Асын зайн сургалтын виртуал орчин. Бас энэ их одоо их ихчлээ өгч байгаа технологи байна. Виртуал орчин. Сургалтын виртуал орчин яаж үсэх вэ? Интернет хав байж мэ. За дараагийн сэдвээр оръё. Асын зан сургалтын дизайн тавигдах шаардлага гэж сэдв байна. За энэ SCORM гэж түгээмэл хэрэглэгддэг зайн сургалтын олон улсын стандарт гэж байна. За вебинарын тухай гэж байна. Вебинарыг одоо сүлээд бас хийрэгдэж байгаа. Вебинар сургалт гэж юу юм? За энд одоо нэлийн их зүйлүүд энд яригдах юм байна. За энд вебинартай холбоотой техник хангалтын тухай энд байж байна. За энэ давуу талын дурдсан байна, гарах өндөрлүүдийн битсэн байгаа. За энэ вебинарыг оролцогчдыг дэмжих тийм алба цахан байгуулах хэрэгтэй. Тэрний үр зориултын тухай бас энд үүж байна. За дараагийн сэдэв Асын зан сургалтын боломжууд гэсэн сэдэв байна. Энд нэг Line Solution Magazine гэдэг олон улсын нэртэй сэтгүүл дээр энэ сүүлийн үед гарч байгаа энэ зан суралцалтай холбоотой их олон хэрэгслүүд энэ хэрэгтэй юм уу хэрэггүй юм уу гэсэн талаар бас их сонирхолтой нийтлэл гаргасан байгаа. За зан суралцалтын тайлбар толи байна. За энийг одоо хийж боловсруулж бараг дуусч байгаа. Асын зан сургалтын тухай байж байна. Ерөнхий ойлголт. За дараагийн сэдвээр зан сургалтын курс гэж байна. Асын зан сургалтын систем гэж нэг онцгой ойлголт байна. Зайн сургалтын курсүүд гэж байна. Курсүүд гэдэг нь одоо бидний хар хичээл гэсэн үг шүү дээ. Ер нь бол. За зайн сургалтын зохион байгуулалтын тухай гэж байна. Кастом ашиглан интерактив ажиллагааг яаж зохион байгуулах тухай бас сонирхолтой сэдв байна. За манай Монгол улсад улсын ихтэй сургуулиудыг ашигладаг зан сургалтын систем Moodle гэсэн одоо нээлттэй source code-тай тийм зан сургалтын системи тухай гэж байна. За энэ нэлээд их зүйлүүдийг одоо бичсэн байгаа. За зайн сургалтын систем гэж юу юм бэ гэсэн сэдэв гарч ирж байна энд.
За энд бас нэг сонирхолтой сэдв байна. Энэ хүний нүдний тусгалыг мэдэх технологи гэж. За энэний тусламжтайгаар одоо бас сургалтын чанарыг сайжруулж болно гэж үзээд байгаа. За энд алсын зам сургалтын хүрээнд ашиглагддаг хэрэгслүүд гэж байна. Энэ товчлонод дараагаар тухайн вебсайт руу орохоор хийгдсэн байгаа. За энэ эхнийх нь бол зан сургалтын технологийн хүрээнд ашиглагддаг хэрэгслүүд гэж байна. Хоёр дахь нь зан курсыг боловсруулах хэрэгслүүд гэж байна. Гуравт нь вебинар явуулах хэрэгслүүд гэсэн ийм гурван сэдвийг хөндөжээ. Асуудлыг. За зан сургалтын хүрээд стандартууд гэж байна. За энэ олон улсын нэртэй стандарт боловсруулдаг зан сургалтын хүрээнд стандарт боловсруулдаг байгууллагуудын тухай байна. Зан сургалтын зардлын тухай гэж байна. За энэ нэг Улсын албад улсын e-soft development гэсэн компани боловсруулсны төсөл дээр зан сургалтын зардлын тооцоо хийсэн байж байгаа. Улсын зан сургалтын технологиуд гэсэн сэдэв орж иж байна. За зан курсын удирдлагын элементүүд гэсэн. За энд одоо тэгээд товч иднэсээс ахуулаад энд юм байна уу? За анхаарал тавьсан баярлалаа.